Сон кредит картаа Google Wallet-ндаа холбох загвар. Та Сон кредит картаа үүсгэсний дараа Google Wallet application аа татаад нэвтрэн орно. Нэвтэрж орсны дараа доор байрлах нэмэх товчон дээр дарж Add to Wallet цэс рүү орно. Add to Wallet цэсний Payment Card цэсийг сонгоно. Дараа нь Add Payment Card button дээр дарна. Ингэснээр та карт бүртгүүлэх хүснэгтүүдэд Сон кредит картны дугаар, дуусах огноо, CVV дугаарыг гараараа бөглөнө. Түр хугацаанд хүлээснээр таны Сон кредит карт Google Wallet-нд бүртгэгдэнэ. Мөн та илүү хялбар төлөлт хийхийн тулд гар утасныхаа Settings-ний Advanced Features цэсийг сонгоно. Advanced Features цэсний Side Key эсвэл Side Button цэсийг дарснаар Side Key цэсний Open App хэсгийн Settings button дээр дарна. Open App хэсгээс Google Wallet-оо сонгоод л болоо. Та одоо Side Key-ээ хоёр дараад л бүх төлбөрөө төлөх боломжтой боллоо. Son Pay, so easy.